заа өдрийн мэнд төргий. Өнөөдөр би танд айдис гэж юу юм бэ? Тухай диссертаци бэлдээд бэлэн боллоо. За, ингээд айдис гэдэг нь аюул занд хийж буй үзэгдэл, нөхцөл байдал, хүний бие махбод мэдрэмж болон бодлын үзүүлж буй хариу үйлдэл юм аа гэдэг энэ Формула 1-ийн Шумахер хэлсэн байдаг. За, амьдрал тохиолдог ямар ямар айдсууд байдгүй гэхээр хүн гудамжаар харанхуй шуурх гудамжаар явхад байдаг тийм ээ. Машин барих одоо сайн машин барьж чадахгүй хүмүүс бас айдастай тулгуурдаг. Дараа сэргээ сайдаг, үр хүүхдүүдээ сайдаг тийм ээ. Янз бүрийн гэмтчихвэ, бэртчихвэ, ч юм өвдчихвэ ч гэж айдаг тийм ээ. Янз бүрийн ажлын стрессээсээ болж бас янз бүрийн хүнд ер нь төрөл бүрийн айдас бид нар байж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр айдас хэвийн айдас буюу худал айдас гэж бас байдаг байна. За, айдас бол мэдрэмж. Тэгэхээр хүн айдас хүн зоригтой хүн хоёрын ялгаа юу гэдэг байх вэ гэхээр айдас хүн бол айгүй тайван амьдралыг сонгож байдаг юм бэ. Өөрөөр хэлбэл айдас багтаа замыг сонгож байдаг байна. А зоригтой хүн бол зоригтой амьдрал буюу айдас ихтэй замаас ер нь айдгүй, эсвэл айдгүй байна. За, айдас багтаа замыг сонгосон хүн бол ховж эзэн үгэнд маш их итгэдэг, ачааллаас татгалзаж бууж өгдөг тийм ээ. Маш их шамхамтай байдаг, хэрэггүй аж тусаа өгөхгүй зүйл заа гэж хэлдэг, үгүй гэж хэлэх чадваргүй бас байдаг. Бас найз нөхдөд гомдоож болов уу гэсэн хандлагатай байдаг. Одоо хийж болох ажлын дараа гэж хойшлуулдаг, маргааш дараа гэж маш их хойшлуулдаг байна. Өөр бүхнтлийг шууд хүлээн авч хариу уурладаг байна. Аюу тесвэр төвчээргүй байдаг байна. Атаа зөвтөөч байдаг байна. За, хэрвээ айдас ихтэй замыг сонгосон хүн бол тэг хичнээн дургу байсан ч би тамираар хичээлдэг, өөр өөрийн ялан дийлэх чадвартай байдаг, таник буруутгасан хүмүүсийг уучлах чаддаг, айдсыг мэдэрсэн ч тэрмтэйгээр нүүр харьцаж буруугаа бүлийн зөвшөөрч уучлах буйдаг чийг айдас төрүүлсэн ажил зориг төвлөгөөг үргэж үүсгэн бий болгож түүн дээрээ ажиллаж чаддаг байна. Амттан идмээр байсан жимс ногоог сонгодог жишээлбэл тийм ээ. Дахин санал болгосон хундаг архинд өгөө бичиж чаддаг. Ийм төсвөр төвчээртэй, хадуурчтай ийм хүмүүс байдаг байна. За, бизнес хийж байгаа хүн, эмэлэмэн сүлжээний бизнес ажил хийж байгаа хүмүүс тохиолдох айдсууд бол хүмүүстэй харьцаж байх үед тохиолдох айдс байдаг. Хэрвээ та хүн одоо татгалзуулаад яах юм бол миний талаар юу гэж бодож байгаа бол надад итгэхгүй бол яа, би ямар нэг юм буруу хийчихвэл яа гэж айдаг тийм ээ. Тэгэхээр өөрийн хүчит итгээгүй байх, итгэхгүй байх айдсан миний уурцлалтанд амжилтгүй болвол яа, би юу ч мэдэхгүй юм чинь яаж хийх юм бол энэ ажил дээр миний хүмүүс татгалзуул, би хэзээ ажиллах уу, би хэзээ шийд чадахгүй бол яах вэ, би амьдралаа авдгүй яах вэ гэдэг айдсууд нүүрлж идэг байна бид нарт. За, тэгэхээр ажиллах харах барил дээр гаргадаг айдсууд гэж бас байна. Би MLM бизнесийг мэдлэхгүй тийм ээ. Би залуу биш учраас одоо нэрийг сурахад оройтсан болов гэж бас боддог. Утасны товчлуур гарахаа сайдаг, одоо хүмүүст утсаар ярихаа сайдаг тийм ээ. Анхны уулзалт гарахаа сайдаг, би олонний өмнө гарч чадахгүй бол яана гэж айдаг тийм ээ. Тэгэхээр би удирдах ажил хийж байгаагүй тийм ээ. Нэр хүндгүй ажил хийж боддог, хөдөлгүйтэл би яана гэж ийм тийм айдсыг бид байна. Эмэлийн бизнес тохирчээд байна. За, хөдөлгүйт бол яах вэ? Юу ч хийхгүй суух уу? Юу ч хийхгүй суух бид яах вэ? Би чинь ч алдахгүй шүү дээ. Хуучин хэвэн дээр одоо энэ ядуу байна гэсэн. Хуучин байгаад байгаа байдлаар за, айцыг хэрхэн даван туулах вэ? Айцыг бүлийн зөвшөөрөх ёстой. Айц угаасаа байх зүйл гэж бүлийн зөвшөөрөх ёстой. Баг багаар айцтай ажиллах чадвараа бид нэмэгдүүлж явж ёстой. Би болон сэтгэлийн дасгалжуулалт хийх ёстой. Сайхан танилцаад салах тийм ээ хүмүүстээ. Айц бидний хөдлөн айцандаа баярлнаа. Баярлаа гэж хэлж явж ёстой. Тийм ээ. Тэгэхээр бид нар өдөр бүр өдөрт энэ айцтайгаа хэвчэж амьдрах ёстой. За, ингээд танд таамалтай анхаарал тавьсанд маш их баярлалаа. Таны амжилт таны бас байгаа шүү. Айдс хилзээгээ даван туулж амьдарцгаая. За, энэ удаагийн бичлэг анхаарал тавьсан танд баярлалаа. Баярлалаа.